За эрхэм гүшүүд. За гүшүүд хэлцэх асуудалтай холбогдвол зүг хэллээ. За улс орны нийгмийн эдийн засгийн амьдрал, цаг үеийн нөхцөл байдал амаргүй, үнэ өсөлт, инфляц, орлогын хамсдал, иргэдийн амжиргааг доротуулж, за дээр нь энэ шударгаас салдагдсан гэмт хэрэг баялагын хулгайтай тууштай тэмцэх асуудал ард иргэдийн бохирдлыг төрүүлж, ард иргэд залуучууд төв талбай дээр тав дахь өдрөө жагсаалт цуглаа хийж шаардлага тавьж байна. Энийг бол бас үл тоомсорлох эсгүй. Тэд шударга ёсыг нэхэж ард түмний баялагийг хулгайлсан гэмт үйлдлийг түргэн шуурга шийдвэрлэхийг шаардаж байгаа нь шударга зүй ёсны шаардлага гэж үзэж улсын хурлаас ажлын хэсэг байгуулсан. Ажлын хэсэг өчигдөр хуралдаж нүүрсний хулгай асуудлаар нийтийн сонсголт зохион байгуулах саналыг эдийн засгийн байнгын ороонд оруулж эдийн засгийн байнгын ороогоос өчигдөр хуулийн дагуу 14 хоногийн дараа бэлтгэл хангаж одоо нээлттэй сонсголыг зарлах ёстой. Энэ сарын 21-нд 11 цагаас нээлттэй сонсгол хийхээр шийдвэрлэлээ. 14 хоногийн хугацаа заадаг нь бол энэ хугацаанд ард иргэдийн саналыг сонсож холбогдох одоо гэрч холбогдох албан тушаалтнууд шүгэл үлээсэн үнэлгээ тогтоосон мэдээлэлтэй нотлох баримттай байгаа улсын их хурлын гишүүд энэ талаар ярьж байгаа гишүүд бүгд оролцож мэдээлэл хүргэхдээ тэгвэл гэмт хэргийг нуун дарагдуулсан гэмт үйлдэл болж эрүүгүй хариуцлагыг болно. Ийм учраас энэ талаар ярьж байгаа хэлж байгаа бүх гишүүд одоо сая ингээ мэдээлэл хийгээд байгаа бүх гишүүд энэ дээр гэрчээр оролцож мэдүүлгээ хүргэхдээ холбогдох хууль хяналтын байгууллагууд мэдээлэлээр хангах шаардлагатай. Ийм учраас ажлын хэсэг байнгын хороод тамгын газар ард иргэдийн ялангуяа жагсаалт цуглаанд оролцож байгаа залуусын төлөөллийг оролцуулж энэ нээлттэй сонсголыг шуурхай үр дүнтэй зохион байгуулахад онцгой анхаарах шаардлагатай байна. Үндсэн хуулийн дагуу улсын хурл гэмт хэрэгтэй тэмцэх ийм үүрэг хүлээдэг. Үндсэн хуулиараа л бид явах хэрэгтэй. Үндсэн хуулийн дагуу гэмт хэрэгтэй тэмцэх үүр хүлээс ирэх бүхий байгууллагууд гэмт хэрэг хулгайтай тэмцэх ажлыг эрчимжүүлэхийг ард түмэн шаардж байна. Улсын хурлын гүйцэтгэх засаглалын үйл ажиллагаанд хөндлөнгөөс оролцох боломжгүй боловч үүссэн нөхцөл байдал бидний үндсэн хуулийн дагуу шаардлага тавьж хяналт тавьж ажиллахыг шаардж байна. Нүүрсний хулгайг зөвхөн хулгайлсан нүүрс гэж хязгаарлахгүй нүүрс экспортын бүх шатанд гэрээ, тээвэр, хөрс хуулалт, олборлолт, жижиг татвар, амнаат, нөөд, хил гал гэдэг энэ олон хүрээг хамарч байгаа гэр нь бүх талаар нь анхаарч одоо асуудлыг шалгах хэрэгтэй. Нийт 21 эрүүгийн хэрэг байна гэж мэдээлж байгаа. Тэдгээрийг шүүхтэй шилжүүлээ тэргүүд холбогдсон улс төрчид албан тушаалтнуудын нэрсийг иргэдэд ил тод зарлаад мэдээлээд явах хэрэгтэй. Тэгвэл эзэн бийгүй хулгай хэрэг яриа байлё. Сэдв хулгай яриад ингээд тэгээд эзэн биеийг зарлахгүй болохоор ард түмэн бухимдах нь аргагүй. Ийм учраас тэр мэдээлэлтэй үнэлгээ тогтоосон улсын хурлын болон засгийн газрын гишүүд холбогдох албан тушаалтнууд хуулийн байгууллагуудад мэдээлэл гэрчийн мэдүүлгээ өгч нотлох баримтууд өгөх шаардлагатай. Энийг бас нээлттэй сонсгол дээр гэрчээр оролцож мэдээлэл хүргэхтэй. Гэмт хэрэг нуун дарагдуулах нь эрүүгээ хариуцлага. Ямар нэгэн холбогдолтой гишүүд байвал төр ард түмний өмнө өргөсөн тангараг иргэний үүргээ биелүүлж хуулийн хяналтын байгууллагад шалгуулах хэрэгтэй. Дээр дарггүй одоо ингээд хулгай зэлгийг гахаараа одоо нэг хулгайч хулгайчийг бариара гэж хасгардаг шиг аль сүүл нэг улс төрийн зорилгоор хилмигдүүлэх гэсэн аль эсвэл гэмт хэргийг нуун дарагдуулах гэсэн ингээд нэг нүүрсний хулгайг замхруулах гэсэн альва үйлдэлтэй улсын хурл харин хатуу тэмцэх шаардлага. Ийм учраас нүүрсний хулгай хэргийг ард түмний хяналтаар ил тод үнэн зөв шийдвэрлэх үйл явцад улсын хурлын гишүүд улсын хурл өөрсдөөсөө шалтгааллах дэмжлэгийг бүрэн үзүүлж ажиллах шаардлагатай гэдэг зөрүү тэмдэглэж ий. Хэрэг удаашрч холбогдогчдын ил болохгүй байгаа нь хуулийн буруу байхгүй, хууль хэрэглээний л буруу байгаа. Тэгэх бүх юм ингээд хаацалаад ирэхдээ хууль хэрэглэн дээр хуулиас болоод байна гэдэг ингээд. Үнэхээр тийм шаардлагатай хууль байгаа бол бид нэр одоо яаралтай өргөн барьж хилцүүлээ тэр. Авлигатай тэмцэх багцуулыг бид ярьж байгаа шүү дэр. Ялын бодлогыг чангадахыг
гэмтрэг илрүүлэх эрүүгийн энэ авлигатай тэмцэх бүх талын шаардлага хэрэгжүүлэхэд бүх боломж байгаа. Энийг одоо оруулаад тэр яг юу нь болох байгаа. Ийм учраас улс орны өнөөгийн нөхцөл байдал маргааш ирээдүйн зорилттой холбоотойгоор улсын их хурл илүү ачаалттай хариуцлагатай ажиллах заашгүй шаардлага үүсэж байна. Ийм учраас ойрын үед одоо бид нар бас ажлын төлөвлөгөөгөө энэ хувийн хөвчлөө дэмжих, эдийн засгаа солонгоруулах, төрөлжүүлэх, ажил жуулчлалын хуулиас ахуулаад ингээ багцлаад эдийн засгийн реформ, нийгмийн бодлогын реформ, тэр халамжаас хөдөлмөр шилжнэ гэж яриад байгаа. Энэ ард түмний энэ хүнд үнийн өсөлт, валютын ханшийн өсөлтийг яаж шийдвэрлэх юм? Эдийн засгийг докторжуулах хуулиар яаралтай өргөн барьж хилцүүлэх хэрэгтэй байна. Хувийн хөвчлийг дэмжих, хөрөнгө оруулалтыг дэмжих энэ асуудлуудаа шийдье. Нийгмийн бодлого, завилга алам тушаалын хэмжээтэй улс төр засаглалын энэ чадамжаа сайжруулж, ард түмний засаглах хэрэгийг хангасан энэ өөрчлөлтүүдийг хийх юм гурван багц. Тэгээд энэ төвлөрөл төвжирлийг бууруулах шаардлагатай. Үнийн өсөлттэйг одоо анхаарах хэрэгтэй байна. Ийм ард түмний юм тулгымцсан асуудлуудаа бид яаралтай шийдэхгүй бол ард түмэн хараад байна. Тэг өнөөдөр ихэд бас энэ уул уурхайн бүтээгдэхүүний биржийн тухай одоо хилцэгдэж амжигдсэнгүү мэдээж олон асуудал байгааг ойлгож байна. Энийг одоо маргаашийн хурлаанд оруулахар ажиллаа. Бат эрдэнэ дарга гишүүн, Жадамбын Бат эрдэнэ гишүүн ажлын хэсэг арай удаж байна энийг. Тэр олборлох байдал салбарын эрт тод байдлын санаачлах хуулийг би ондон сайдад энэ Бат найрамд сайдыг ирэхээр ярих. Жил ярьж энэ тэр. Энэ чинь л одоо энэ нүүрсний хулгай энэ төртөө тэмцэх хууль их зүүн том үндэс шин. Тэгэл энэ уул уурхайн биржийн хуультай хамт оруулж ирнэ гэлээ л ондон сайд алгуулсан өөрөө ч өөр тийш явсаа одоо тэр олборлох салбарын ил тод байдлын тухай хууль олон улсын байгууллагуудаа шаардаад тэр өгсөн авсан ил тод байдаг бүх шатны имийг ил тод болгодог тэр хуулийг одоо яаралтай оруулж ич хэрэгтэй байна. Тэгээд авилга алам тушаалын гэмтрийн ялын бодлогыг чангах тодорхой болох энэ төрлийн гэмтрэх төршөөл уучлал үзүүлэхгүй бах хөрөнгө хураах зэрэг шин санкцуудыг хуульд тусах шаардлагатай гэж үзэж байгаа. Энийгээ бас оруулж ирэх хэрэгтэй байна. Тэр уул уурхай олборлох үйлдвэрлэлийн салбарын бүх төрлийн мэдээлэл ил тод нээлттэй болох хэрэгтэй байна. Нийгэм тогтсон ер нь тэгээ зөвхөн нүүрсний гэлгүй энэ хууль бус үйлдэл авилга алам тушаалын гэмтрийг илчлэн мэдээлэгчийг хамгаалах төрийн хүн сурталч хэрэглийг арилгах төрийн албаа хаагчдын ёс зүйн хууль дүрмээр зохицуулах зайлшгүй шаардлага гарч байна. Иймээс энэ асуудлуудыг ирэх 7 хоногийн хуваарьт оруулж энэ хяналт шалгалтын түр хороод маань ч гэсэн ирэх 7 хоногт эрчимтэй ажиллаж гişүүд маань ч гэсэн одоо нэлээ мэдрэмжтэй хурдтай энэ төр хяналт шалгалтын түр хороодын асуудал байна. Тэгэх нэгт хөдөл Хөгжлийн банкны асуудлыг хэн шалгах түр хороо уралдаж гэрч дуудах албан тушаалтуудаа нэрсийг тодорхойлгож ажиллахаар одоо Батөмрийн их хөргчөнтэй ажлын хэсэг санаачлахтаа уртаа ажиллаж байгаа. Энийгээ яарвчлие. Тэр одоо өнөөдөр бас хэлсэн тэр хэн шалгалтын түр хорооны хуцаа сонгоно энэ нүүрсний болгоо. Бүр асуудлын нарийн болгоод одоо тэр хэн шалгалтын түр хороон дээр төсөв мөнгө дутагдж байгаа бол тэрийг шийдвэрлж өгөөд ган болдох шин түр хороо одоо бүгдээрээ дэмжиж цааш ажиллах хэрэгтэй. За ингээд энэ ард түмний нийгмийн тайван жагсаалаар үзэл бодлоо илэрхийлж байгаа саналуудыг бол одоо түргэн шуурхай шийдвэрлэхийг гэмт хэрэгтэй тэмцэх эрх хүхий байгууллагууд гүйцэтгэлээс шаардаж ажиллах ажлыг одоо хууль зүйн байнгаараа эдийн засгийн байнгаараа холбогдох байнгаараа тэрчимжүүлээ.